Хэлхийчийн хоригийг уншсан. Тэгээд энэ зөвлөхүүд нь бас ороод ирсэн байх шиг байна. Тэгээд манай энэ улс төрд байсан, улсын хурлын гишүүн байсан Арс намын ах нар маань бас энэ санах хоогоо сэргээчүүлэх зүгээр өөрсдөө хийхээрээ болчдөг. За бусад хүн хийхээр болдоггүй юм яриад байдаг. 2016 оны ерөнхийлөгч Монгол улсын хурлын сонгуулиар та нөхөд яг ийм цэцэн дүнэлт орж ирэхэд тэгэл хүлээж аваад явсан шүү дээ. Яг ижилхэн л үйл явдал шүү дээ одоо. Тухайн үед одоо энэ Ганбат гишүүний яриад байгаа, нэр бүхий гишүүдийн яриад байгаа дарангуул гэдэг шиг нэг намаас одоо гурван төрийн өндөрлөг гарцсан л өссөн шүү дээ. Улсын хурлын дарган зандаа хүүгийн их болд, ерөнхий сайдын чимдийн сайхан бэлэг, Монгол улсын ерөнхийлөгч нь цахиагийн элбэг дорж гээд одоо хүн. Ингээ гуруула гараад ирцэн байхад та нарыг дарангуул гэж нэг тариад байсан юм баа байхгүй шүү дээ бид нарт. Бас нэг жоохон улс төржилтөө хэмжээ хязгаартаа хийцэн зүгээр шүү дээ. Тэгээд яг ижилхэн цэцгийн дүгнэлт ороод ирцэн, ижилхэн кейс байна. Ижилхэн байдлаар хүлээгээд авахтай зэрэг юм хачаа улс төрчихсэн юм яриа суугаад байгаа гэж юм бол ойлгохгүй. Монгол улсын ерөнхийлөгч гэдэг бол институц, үндсэн хуулийн институц. Тэнд одоо зөвлөхүүд нь ардсан намаа сонгогдож байгаа улсын хурлын гишүүд одоо байна. Ардын намаас алгаа, хүн намаас алгаа гэж хэн ч ярихгүй байгаа шүү дээ. А гэтэл ерөнхийлөгчийн хориг дээр Монгол ардын намаас одоо ажиллаж байгаа Монгол ардын намын гишүүн байсан хүмүүс томилогдоо захиалгаар хийлээгээд ах юм. Арчилсан улс шүү дээ. Арчилсан улс ямар ч үзэл бодолтой хүмүүс хаанч томилогдож болно. Тэр үзэл бодлоор нь ялгуурлан гадуурхаж Монголын ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч нь ингээд илүү үзээд байх нь өөрөө зөв юм уу? Энэ зарчмыг боливлуулъя л гэж энэ асуудал орж ирж байгаа байлгүй. Тэгэхээр энэ деми улс төржилтөө болоод энэ хуулийнхаа дагуу 15 хоногийн дотор энэ цэцгийн дүгнэлтийг их хурл хийж байгаа нь хууль ёсны асуудлаа. Бид нар дэмжиж явах ёстой. Баярлалаа. За, томд нэг шүү үг хэлчлээ тийм ээ. Асуулт өшөөнө. За, гүшүүд асуулт асууж хариулт өгтөөс. Тэгэхэр үүштэй. Яг хуулийн асуудал хууль